Улсын хурлын ёоны хаврын чуулган нээлттэй хилээ чуулганы нээж улсын хурлын дарга хэлсэн үгэндээ бүтээн байгуулалтын томоохон төслүүдийн ойрын хугацаанд ажлын явцын талаар дурдаад эдийн засгийн нөхцөл байдал дахь зарим эерэг өсөлтүүдийг цохон онцлсан юм а. За түүний хэлсэн үгэнд цаашид эдийн засагт эерэг өөрчлөлт авчрах гадаад хамтын ажиллагааны хэтийн төлөвийн талаар тодорхой тусгагдж байсан юм. За тухайлбал Монгол улсын гадаад хамтын ажиллагаа хоёр хуршид тулгуурлан гурав дахь хурши орнуудтай идэвхтэй хамтын ажиллагаа байгуулж за эдийн засгийн түншлэлийн хилцээр байгуулах бодлыг тууштай баримтлах хэрэг тэгсэн. За энэ боломжийг тэрээр харахтаа. Япон, Холбооны Бүгд Найрамд Герман улс бол нэг нь Азийн, нөгөө нь Европын холбооны нөлөө өвхий том эдийн засгийн улс орнууд. Аль алинд нь машин үйлдвэрлэл, аж үйлдвэрийн салбар өндөр өгцөн болохоор түүхий эдийн тогтвортой хангамж хэрэгтэй байна. Тэр нь Монгол улсад байна. Ийм таатай нөхцөлд энэ хоёр улсын техник технологиос суралцж түүхий эдтэй 2-3 дахь шатны боловсруулалт хийж экспортын хэмжээг нэмэгдүүлэхэд эдгээр улсуудын хөгжсөн эдийн засгийг ашиглах хэрэгтэй байна. Энэ жил Монгол, Бүдарт, Польш улсын хооронд ялхмын тарилцаа тогтоосон 65 жилийн ой тохиож байгаа. Хоёр орны хоорондын эдийн засаг болон худалдааны эргэлтийг нэмэгдүүлэхийн тулд Улаанбаатар дахь Польшийн элчин сайдын яамны үйл ажиллагаа сэргээх уул уурхай эрчим хүч, дэд үтсийн салбарт хамтран ажиллах, хоёр улсын хооронд дамжин өнгөрөх тээврийн хэлцээр байгуулж худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх талаар хоёр талын сонирхол нэгдмэл байна. Энэ хаврын чуулганаар нийгмийн эдийн засгийн ач холбогдолтой чухал хуулийн төслүүд улсын хурлаар хэлэлцэгдэн батлагдах учиртай. За үүнтэй зэрэгтэй засгийн газрын үйл ажиллагаанд улсын хурлаас анхааруулан сануулах хэд хэдэн асуудал байгааг тэрээр хэлсэн үгэндээ тодтгож өгсөн юм а. Тухайлбал төрийн албан агчдыг хомроглон халж байгаад улсын хурл судалтай намууд оролцоогүй болохыг мэдэгдээд хууль засгийн газар салбар хариуцсан сайд нар анхаарал таавч за бүх шатанд халаас хилгээгээ яаралтай зогсох хэрэгтэй гэсэн юм. Мөн тэрээр 5-7 ордыг ашиглах хэлэлцээрийг анхааралтай ажиглаж байгааг хэлээд хэлэлцээрийн төсөл нь Монгол улсын үндэсний эрх ашгийг хангаж чадаагүй байна гэж дүгнэж байсан юм. Засгийн газар улсын хурлын 2010 оны 39-р тогтоолын хүрээнд 5 толгойг ашиглах уралдаан шалгаруулалтыг явуулж байгаа. Гэтэл 5 толгой ордыг ашиглах талаар явагдаж байгаа хэлэлцээр нь улсын хурлын 2012 оны 37-р тогтоолоор батлсан Монгол улсын засгийн газрын 2012-16 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийг зөрчиж байна. Энэ нь 2010 онд улсын хурлаар батлсан үндэсний аюулгүй байдлын үзэл баримт заасан нэг улсын өрөнгө оруулалтыг нийт өрөнгө оруулалтын 3/1-ээс ихгүй байлгана гэсэнтэй нийцэхгүй байна. Монгол улсын засгийн газрын үүрэг маш тодорхой хугацаатай байгаа бол гэрээ байгуулагч нөгөө талын үүрэг нь хугацаагүй, зорилтын шин чанартай, зорилго биелэгдээгүй тохиолдолд хүлээх хариуцлага байхгүй байна. Мөн 5-7 ордыг ашиглах гэрээ 30 жилээр байгуулж, дахин 30 жилээр сунгах, иргэдийн эзэмшиж буй 1072 ширхэг хувьцааг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай ямар ч тохиролцоо хийгдээгүй, нэмэлт тайгуул хийгээд нөөцийг нь яахан тодорхойгүй, 4 тэрбумын хөрөнгө оруулалтад одоо оруулсан Energy Resources компани хөрөнгө оруулалтыг хамруулсан, төмөр зам өргөхдөх бол зөвхөн хөрөнгө оруулагч нөгөө тал хийх эрхийг олгосон, төрийн өмчт Монголын төмөр зам хувьцаат компани зардлыг шалгасны дараа төлөх, нөгөө талын хөрөнгө оруулалтыг үнэлэхгүйгээр байгаагаар нь тооцох зэрэг заалтуудыг оруулж, гэрээ байгуулсны дараа цуцлсан тохиолдолд хөрөнгө оруулагч Шинхуа компани 30 жилд олох байсан ашгийг төлөх үүрэг хүлээсэн байна. Эдгээр гэрээ байгуулахдаа Монголын тал ямар ч хуулийн болон санхүүгийн хөндлөнгийн зөвлөгөө аваагүй, харин хөрөнгө оруулагч тал олон улсын нэр хүнд үхий компаниудыг Deloitte, KPMG зэрэг компаниас үйлчлэг авсан байна. Ийм ноцтой үр дагавартай Монгол улсад ил тохиролтой гэрээ хэлцээр байгуулахыг би зөвшөөрөхгүй. Тэрээр үүний ноцтой үр дагавартай гэж үзлээ. Тиймээс улсын хурлын 39-р тогтоолын дагуу 5-7 ордыг ашиглах гэрээг улсын хурл яаралтай хэлэлцэн шийдвэрлэх ёстой. За харин тогтоолын эсрэг шийдвэр гаргавал гарын үсэг зурсан болон зурхаар оролцсон сайд нарт хариуцлах тооцож огцруулах болно гэдгээ мэдгэцсэн юм а. Хаврын чуулганы нээлтэнд хэлсэн түүний энэхүү ноцтой мэдэгдэл Монгол улсын ерхий сайдаас ард түмэнд итгэл төрүүлээд исэн 5-7 төслийн хэлэлцээрийн талаарх эрэг төсөөлөлд эргэлзээ төрүүллээ.